Эртний үхийн барилдааны 3-ын даваа эхэлсэн. За, улсын арслан Орхонбаяр аймгийн арслан Сандуужавыг, улсын арслан Бямбалдхан аймгийн арслан Айшвартыг, Хүнзэрэг тарцах Зоригтбаатар аймгийн арслан Мэргүн Ташдааваг, улсын арслан Хаатар Оргилбаатарыг, улсын арслан Мөнх Эрбалаатыг, улсын арслан Бадрах Ганбаярыг, улсын арслан Ганцхан Төрбатыг, улсын арслан Болон Сардан Болор-Ормыг, улсын өчигдөр нэгэн Мустафа Баатанжавыг, улсын нэгэн Намжид Шарвторжийг, улсын нэгэн Дарханбат, улсын нэгэн Дармаажан, улсын нэгэн Давтаг, улсын нэгэн Төрбатыг, улсын нэгэн Төмөрзөмөрг, улсын нэгэн Довчинзэмбэг, улсын нэгэн Төвшин улсын нэгэн Инх Таруулыг, гурав дахь улсын нэгэн Батмагнаа, аймгийн нэгэн Гончигдэрэн Гамбажавч, аймгийн арслан Алтансойж, аймгийн улсын арслан Амгалан Баатар тунж барилдахаар болцоо гэжтэй. За, Архангай аймгийн Батцэнгэл сумын Харьяа улсын үнэн Зоригтбаатар аймгийн арслан Даштай гурвын даваа өдөр авлаа. Эзэнт 13 дугаар ангийн бүхлээ Зоригтбаатар арслан 1 2 3-ын даваанд өнөөдөр хамгийн түрүүнд учраа хөгжүүлээд аваад топ 2 байна. За, аргагүй л одоо нэг ард түмний хөгжмөр. За, улсын арслан Тэрдэнэ хэмжээний өртөнд тавираад улсын нэгэн Сосор ормоор 3 давлаа. Өвөр аймгийн Зүүнбаян улаан сумын Харьяа Апу Кампа Алдар спорт хорооны бүх. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough За, гурвын давааны одоо барилдаанд өнгөрсөн шүү. And make a statement. I don't ever slow up, no I don't take shit. За, энэ барьсан дээр шилдэж дунгуйлаа залгаж тавираад өгч суралцсан. And wanna hate this, I'll always show up and make a statement. Gonna learn the consequence of being incompetent. Mental health is За, улсын ард ганцхан Бадрах аймгийн ард Баттарын Гамбайрыг амлаж авсан. Улсын ард та очир аймгийн зан Оргил Баатарыг амлаж авсан. Rub it on and watch it go. Make yourself unstoppable. Dreams are irresponsible, but they're always possible. За, Түмэн нөмрийн начин Довчин амлаж So авсан. remarkable. Thoughts in my head, a collage and they spread. I'll be great one day, going off of my meds. No, I'm not giving up, no, I'm not giving in. I will make it to the top, taking off and knowing I gotta make it. I'm saving every day to taste it. I'm patient, but my mind, it can hardly take it. I'm chasing a dream that I've had for several ages. A vacant modern kingdom for the taking. Now that I've been put through hell, I never got anyone's help. I had to do it all myself. Улсын ард та очир аймгийн зан Оргил Баатар хоёрын барилдаанд Never slow up, no I don't Өндөр take shit. мөнгө I got no love аймгийн ард Эрбалаатыг авсан. Ер нь эргэж хараад өөрийнхөө одоо өндөр ойролцоо хүмүүсээс цогцсон болоо гэмээр авсан. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough ганцхан ганцхан төр хотыг амлаж авсан. I'll always show up and make a statement. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. За, мөнх Эрдэнэ ардах хөөгөөл явна ардаас нь. Hate this, I'll always show up. За, мөнх Эрдэнэ ардах хөөгөөл яваа. Гарч ирээл ер нь хоёр үзүүр дээр л дараад хөөгөөд эхэлсэн. Барилгын цэргийн удирдах газрын бүх улсын арслан Бямбатхан аймгийн арслан төв 32 дугаар ангийн бүх Ашуутыг амлаж авсан. За, Ашуут баруун, Бямбатхан зүүн талтай юм бөхчүүд. За, лаа очир арцгийг элэг үстэд баруун сугаан гоцгон дээрээс нь зүүн гар атгаад авсан барьцтай болж аймгийн зан Оргил Баатар. Улсын арцаг Гантулга зэвсэг түвшний 330 дугаар ангийн бүх аймгийн арслан Төр бат хоёрын барилдаан барьцан түрээгүй байна. Улсын арцаг Бадрах аймгийн арслан Гамбаяр хоёрын барилдаан. За, Гамбаяр сэнжигний барьцтай задаа тавилсан юм байна зөрөөд. За, улсын арслан Орхонбаяр аймгийн начин Сандуужавыг амлаж авсан. Сандуужав өнөөдөр бол тун сайн барилдсан. Хоёрын даваанд улсын арслан пүрэв давгаар давж одоо хоёр давсан. За, тэр цаана алдар спорт хорооны тамирчин байсан аймгийн арслан Нармандах арслан уу сууж байгаа шиг харагдаж байсан түрүү. За, ерөнхийдөө улсын начин Батбаяр Гаринда аймгийн начин Амар ёслолын ширэн давг хоёр сууж байгаа харагдаж байна. Улсын начин Ганжад аймгийн арслан Баасангийн шарав дөржийг амлаж авсан байгаа. Драмажин цанг улсын начин Дархан Бат амлаж авсан барилдахаар гарч ирж байна. За, Мустафа начин бол одоо Бяртаагаас шилж байгаа л авсан уу гэмээр л ам авсан да. Баасан арслан авсан. За, Фоксийн ер нь бие биенийг амлчихсан юм биш үү? Яг сая хараад хэллээ. Тэр болоод насан туршидтын улсын аварга, Мөнх-Эрдэнэ залуучуудын улсын аварга. Хоёулаа одоо бокс суурьтай бөхчүүд. За тахимдсан. Мөнх-Эрдэнэ тахимдаад дутууцсан Болотыг. За боксын чинь бас гар сайтай шууд ер нь тэр дундаа бол сайн байдаг. Гар хүндтэй. Зөрөөд одоо ер нь бас гар хүндтэй гэж бас бие бинийгээ ярьд юм билээ бөхчүүд чиг. Лаабанд ороход, лааб барихад бол бас арай өөр байдаг гэж гар сайтай хүмүүс нь. За улсын арслан Орхонбаяр зүүн хөлгүүсний барьцтай Сандуужав зөрөө Сэнжигдээ давтсан баруун хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. Өсгөдөр Начин Мустафа аймгийн арслан Баасанжав хоёрын барилдаан тэр цаана эхэлсэн. Өсгөдөр Начин Мустафа зэвсэгчний тэг 13 дугаар ангийн бөх. За Төвшин төгс Инх Саруул хоёрын барилдаан бас гоё болно доо. Сонирхол татахуйц одоо барилдаан. Батмагна Гончигсүрэн хоёрын барилдаан бас юу ярих вэ? Аймаар барилдаан болно. За Батмагна тэр цаана гараад ирсэн явж ийн та. Жудогийн чөлөөтийн хүнжингийнхний тулаан. Харахаас алгам ийм л барилдаан болно доо. Гоё барилдаан болно. Гончигсүрэн хоёр дээр Сүхбаатыг баруун талдаа авч мордоод давсан. За энэ бол ёстой гоё барилдаан болно. За Лхагвадорж түр болтыг амлаж авсан хоёр бүхийн барилдаан эхэллээ. Үзэгчид алга ташаад ороод ирсэн. За алдрын зан бол өнөөдөр нээрээ үнэхээр одоо догдлуулан байна. За Бадрах харцаг Гамбаяр хоёрын барилдаан бол барьсан түрээгүй явна. Улсын начин Дарханбат, улсын начин Дармаа Жанцсан хоёр барьц түр тавилдсан. За Батмагна Гончигсүрэн хоёр үрж эхэлсэн дээ. За тэр цаана эхэллээ дээ. Батмагна Гончигсүрэн хоёрын барилдаан. За яг тэр цаад талд ороод ирсэн. За шил дээр нь дарж нэг урдуураа алхуулаад дутуудсан Батмагна. Буцсан тунсан хоёр урд арслангийн барилдаан эхэллээ. За үзэгчид чуугаад явцсан Булган аймгийн Хутаг өндөр сумын харьяа зэвсэгт хүчний тэг 32 дугаар ангийн бөх аймгийн арслан Хашиват улсын арслан Бямботгоноор 3 давлаа. За хоёрын даавны төгсгөл хүртэл барилдсан. 3 давлаа. За шуугуулад гараад явцсан шүү. За удаашруулсан байдлаар харахад бол Бямботгон арслан зүүн талдаа. За тунсан хоёр урд арслангийн барилдаан тэр цаана Батмагна Гончигсүрэн хоёрын барилдаан яваад байгаа. Лав очир харцаг Оргил Баатартай баруун дан шуудагны барьцтай золгож байгаа юм байна. За манай найруулагч тэр хоёр онцлох барилдааныг л ер нь бариарай. Батмагна Гончигсүрэн хоёрын барилдаан удахгүй ер нь шург гээл явчих байх. За Дармаажинцан Дарханбат хоёрын барилдаан барьсан түрээгүй. За шарвтур цугдаад авсан Ганжадыг цугдаа тахимдсан, тахимдаад хөөсөн. За Батсуурь түрүүн тэнд за хашир начи ер нь тэгээд харж байгаад хийн дээр нь зөрүүлээд ганцхандаа харьцсан. За Шарвдоржийг ч гэсэн ер нь харж байгаа. Ганжад начи өөрөө бол одоо мэдрэмжтэй уян хатан барилдаантай ийм бөх. Сумын зан байхын одоо бас аргагүй л ер нь үеийнхнийхээ онцгой одоо харагддаг юм байсан эрчүүдийн нэг. За лаа очир арцга шуудагны барьцтай байгаа. Оргилбаатарыг Элгүүс шуудагны барьцтай. За Оргилбаатарын баруун гар бол одоо барьцгүй зүгээр. Одоо бол Элгүүсний барьц атгаад авлаа. За, энэ бол одоо үндсэн хайрцаг бол яг лав хоёрын харьцахын одоо үндсэн барилдаан. Өөрийнхөө одоо биеийн ерөнхий онцлог, одоо биендээ тохирсон барилдаантай бөхөх гэж хэлнэ. Улсын начин Лхагвадорж, улсын начин Төрболд хоёрын барилдаан талбай голлоод эхэлсэн. За, сүйрсэн Батмагна хонгодсон. Гончиг зүрэн зүүн гар Сэнжиг атгаад авч. Гэхдээ тэр доор атгасан хараарай. Тэр доор чинь тэр баргийн хүн атгадаг зүгээр жүдогийн кимоно атгадаг хүн л одоо атгад юм байна. За, Сэлэнгэ аймгийн Цагааннуур сум яриад Апу компани, Атар Трейд компани улсын харьцлан Орхонбаяр аймгийн начин Сандуужаваар 3 давлаа. За, Сандуужав одоо улсын арслантай бол тун сайн барилдаж байна. Ер нь бол өдрөөс өдөрт ур чадвар өсөж байгаа, чангарч байгаа юм залуу. За, хүн нутгийн одоо дараагийн улсын одоо алдартнуудын улсын цолтой одоо алдарт бөхчүүдийн залгам шалаа болж энэ цаг үе зүй ёсоор нэрлэгдэж байгаа юм бөх. За, алдрын 3 арслангаас бол одоо нэгийг даваад нэгэнтэй нь барилдлаа. Өнөөдөр бол тун сайн барилдлаа. За, зэвсэгт түвшний алдрын спорт хорооны бөх аймгийн арслан Баасанжав Өсгөдөр начин Мустафагаар 3 давлаа. За, ганцхан зүүн талд нь хонгодоод дайрчихсан. 4 жилийн өмнөх Баасанжав бол одоо өнөөдөр дөмөхгөөрөөд ирж дээ энэ тэмцээн дээр. Энэ жил жирэн тэгээд одоо бэлтгэл сургууль бол үнэхээр одоо сайн байгаа, нямбай байгаа, хичээж байгаа нь бол харагдаад байгаа. За, хонгодсон, хүүрсэн, гож сүрэн давуулсан, цацсан. За, цацчлаа. Баянхонгор аймгийн харьяат Алдар спорт хорооны улсын залуу начин Батмагна аймгийн начин Гончигсүрэнгээр 3 давлаа. Гурван бөхөөс амлаж авсан. За, тэгээд баруун талд нь лавхан хонгодсон Гончигсүрэн бол баруун давуулсан юм байна. Зүгээр зүүн гар нь бол одоо хараахан барьсан турж амжаагүй байх. Шуудаг тэмтэрж ил явсан. Цацаад тэр чигээр нөмөрч өгөөд дайрцсан. За, жүдо бүхийн дүрэм бас өөрчлөгдөж байгаа. Хөлд бас хоёр дахь одоо хувилбар дээр хүрддэг болж байгаа гэж одоо бас яригдаж байсан. Зүгээр яг энэ цаг үеийн энэ класс жүдо бол үндэсний бөх барилдахад бас нэлээ явдалтай хөл хөлөөрөө гар гараараа одоо барилддаг учраас. За, тунсан хоёр урд арслангийн барилдаан барьсан дөрөв. За, голлоо. За, бас дотор сууж байгаа болохоор явдалтай байдаг юм биш үү, нөгөө дайруулчих гээд барилдаж байгаа бөхчүүдэд сая тэгээд бас дайруулангаа алдаад голлоо голлоо гэж нэг гацж аваад буцаад ороод ирлээ. Манай одоо мэргэн үзэгчид зөвөөр ойлгож цаг үеийн нөхцөл байдалтай одоо уялдуулж зөвөөр ойлгож одоо хүлээж аваарай гэж та бүхнээсээ хүлцэл ирье. За, өнөөдрийн барилдаан бол одоо бас чанартай, чансаатай, эрэмбэтэй, довтой одоо ийм барилдаан болж байгаа. За, лаа хожир харцах сэжээ явсан. Эндээс чинь хэр баргийн алддаггүй айхтар баруун талдаа эргээ авирчдаг, буцаагаад бусгаад татчдаг. За бүрэн төгс аврагтаа нэг цаг үед одоо нэг насанд л 16 17 18 гээд барилдаад тэр аваргын ард аварга лаачир мөнгө л яваад байсан юм бөхчүүд. Өнөөдрийн барилдаан ТВС телевиз, Монголын үндэсний малчин телевизээр бас бүхэд торхоотой, бүхэд хайртай, бүхэн үзэх дуртай үзэгч одоо олондоо хүрж байгаа. За бид бүхний одоо ажлыг дэмжиж одоо энэ сайхан барилдааны маань олон нийт хүргэж одоо ажиллаж байгаа телевизийн хамт олонд бас баярлаж талархснаа Алдар спорт хорооны зүгээс илэрхийлье. Улсын Харцаг Бадрах аймгийн Арслан Ганбаяр хоёрын барилдаан цэнжигний барьцтай Ганбаяр Арслан нэг хагалт цохиод дутуудсан. За Бадрах Харцаг зөр цэнжигнийх нь барьцыг алд тавиулаад барьцаа дараад хоёр үхийн барилдаан талбай голлоо. Улсын Харцаг Мөнх-Эрдэнэ аймгийн Арслан Эр Болот хоёрын барилдаан шуудагны барьцанд хүрсэн. Зүүн дан шуудагны барьцтай Улсын Харцаг Лаа очир аймгийн зан Оргилбаатар хоёрын барилдаан эхэлсэн. Төвшин төгс Инх саруул хоёрын барилдаан элэгчний барьцтайгаа суугаад дутуудсан. За шахаж татаад тэр жигт нь хөндлөн мөргөд дайраад мушгиж дайраад зэвсэг түвшний алдар спорт хорооныг Улсын Харцаг Мөнх-Эрдэнэ аймгийн Арслан Эр Болотоор 3 давлаа. Боксынхан тулсан гэдэг байгаа 3 даваанд. За баруун дан дээрээс татаад тэнцвэр алдахад нөмрөө дайрчихсан юм байна мушгаад. Улсын Харцаг Бадрах аймгийн Арслан Ганбаяр хоёрын барилдаан шуудагны барьцаанд шилжих юм байна. За Хурц Арслан Алтан цойж, Хурц Арслан Амгалан Баатар хоёрын барилдаан барьцан түрээгүй тунсан хоёр бүх аймгийн Хурц Арслан Алтан цойж зэвсэг түвшний тэг 14 дугаар ангийн бүх аймгийн Хурц Арслан Амгалан Баатар Апу компани Алдар спорт хорооны бүх юм бөхчүүд. Аймгийн зан Оргилбаатар аймгийн улсын Харцаг Лаа очир хоёрын барилдаан баруун талдаа дан шуудагны барьцтай үргэлжилж байна. За Оргилбаатар Сэлэнгэ аймгийн баяр наадамд хоёр үзүүрлэчээд байгаа юм бүх. За татсан. За Лаа очир Харцаг тэр дотроос тэвх гэж байгаа баруун хөлийг хараарай. За ийм л одоо айхтар бүх Завхан аймгийн одоо алдарт багш Юнрэн гэдэг одоо багшийн шавь нарын нэг дагуулад мушгаад дайрцаа. Сэлэнгэ аймгийн орхон тулсан яриа зэвсэг түвшний 32 дугаар ангийн бүх аймгийн зан Сүхбэтийн Оргилбаатар улсын Харцаг та очроор 3 давлаа. За 32-ийн хөгжим өнөөдөр зааланд байгаа. За бас бөхөө дэмжиж ороод ирж шүү 32-ийнхэн. За 32-ийн бөхчүүд дэмжигчид бас зааланд нэлээн байгаа нь одоо харагдаж байна. За баруун дан шүүдгний барьцан дээрээс хагалт цохиод дутуудсан аймгийн Арслан Баттарын Ганбаяр 2 сарын 1-нд одоо Сэлэнгэ аймгийн Мандал суманд өчигдөр зохион байгуулагдсан улсын чин зоригтын нэрэмжит Сэлэнгэ аймгийн аварга шалгаруулах үндэсний үхийн барилдаанд түрүүлчихээд ирсэн юм бүх. За Гантлаг Харцаг Төрөт мордсон! Сэлэнгэ аймгийн сайхан сумын харьяат 330 дугаар ангийн бүх аймгийн Арслан Отгонбаярын Дөрвөт зэвсэг түвшний 256 дугаар ангийн бүх улсын Харцаг хүрэл очрын ган тулгаар 3 давлаа. За одоо ёстой нэг элдвэр нансан сур гэдэг шиг сайхан бор залуу үедээ Сэлэнгийн Дөрвөт гэж. За Гантлаг Харцаг толгой зөрүүлээд шуудагных нь барьцыг хаалсан, тэрэн дээр нь зөрж суугдаад баруун мордсон юм байна. За тунсан хоёрын барилдаан Алтанцой Жарслан баруун хөл урдаа тавьж цөмлөө дагууш нэг хий татах гээд буцсан. Улсын Харцаг Бадрах аймгийн Арслан Ганбаяр хоёрын барилдаан шуудагны барьцаанд шилжиж байгаа. Төвшин төгснөө чи Инх саруулыг амлаж авсан. Инх саруул гар үзүр дээр зөрүүлээд дарцсан хөөгөөд яваа. За ашлаг тулсаа хоёр бүх. Тунсан хоёр бүхийн барилдаан элэг ус сэнжигний барьцтай. Бадрах Харцаг Ганбаяр хоёрын барилдаан баруун талдаа зүүн талдаа дан шуудаг юм байна. За хоёр залуу начингийн барилдаан баруун талдаа элэг үсэнжигний барьцаанд шилжлээ. Талбай голлоод эхэлсэн. За гар ургал зөрүүл тахимтай дутуудсан. За Сүлд спорт дроны улсын начин түвшин төгс. Үндэсний Батлан агуулгын их сургууль төгссөн. Батлан агуулгын их сургуулийн түвшин төгс гэж барилдаж байсан ийм бүх. За Арангай аймгийн Чулууд сум Хотонт сумын харьяат. За зэвсэгт түвшний 337 дугаар ангийн бөх аймгийн арслан Шарвдорж улсын начин Ганжадар даваад тогтоорлоо. Өвөрхангай аймгийн харьяат улсын начин Логдорж Сэлэнгэ аймгийн харьяат тэг 13 дугаар ангийн бөх улсын начин Төрболд хоёрын барилдаан. Элэг улсын жигний барьцтай үргэлжилж байна. За Энхсаруул начин төвшин төгс начингийн барилдаан. Энхсаруул начин баруун элэг өстө дээр авцсан. За Бадрах харцаг дөрөв хөллүүлээд ард нь гарсан. За далсан шүдгэний барьцаанд хүрсэн. Бяртай шүү Бадрах харцаг бол одоо хоёр гар бол онцгой барьцтай юм бүх. За Бадрах харцаг сугдсан барьцтай Гамбаяр хоёр гар гадуур элэг өстө дараад авсан барьцтай болсон байна. За давуулсан. За барьц задарлаа. За Тунсан хоёр үхийн барилдаан аймгийн урд зарслан Амгалан Баатарт үлийн цэцийн зүгээс нэг сануулга өгсөн байна. За улсын начин Дарханбат, улсын начин Дармаа Жанцанг баруун талдаа толгой ургалаад томброод дараад авсан барьцтай хоёр үхийн барилдаан үргэлжилж байна. Одоо өндөр хүнийг бол одоо ерөөсөө найдвартай нэг л дараад авчтай Дарханбат начин. Өөрөө бол барьсны тэвчээр бас сайтай бүх шүү. За энэ дээрээс ер нь баргийн алдах одоо юу л байдгийг бол доо. Улсын харцаг годрох аймгийн арслан Гамбаяр хоёрын барилдаан тэр цаана баруун дан шуудагны барьцтай эхэллээ. За Тунсан хоёр урц арслангийн барилдаан Элэг үсэнжигний барьцтай үргэлжилж байгаа. За элэг үсний барьцан дээрээс урд дураа хөнтрөө дутуудсан. За суг онгоцны барьцанд шилжлээ. Аймгийн урд зарслан Алтанцоож, аймгийн урд зарслан Амгалан Баатар хоёрын барилдаан баруун талдаа. За Бадрах харцаг хоёр шүүдгэнэ барьсан дээрээс шахалтаад гаргаад ирсэн. Өндлөн татаа шүүдгэнэ барьснаас татаж тайраад Хэнтий аймгийн Бачрээ сум яриад хичин спорт улсын харцаг Бадрах аймгийн Арслан Баатарын Гамбаяраар 3 давлаа. За нэг аралж чадсны илүү ашигласан. За эсвэл айхтар барилдаан гарлаа. Шүүдгэнэ барьсан дээрээс шахалтаад дутуудангуут нь шүүдгэнэ барьснаас голлож дайраад өвдөг шороодууллаа нөмрөөд. За мордсон мордоон дээр нь Амгалан Баатар дагуулж хөмрөөд тогтсон. Алтанцоо суугдаад дахиад мордсон. За энэ мордоо орцсон байхаа. Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат зэвсэг түвшний тэг 14 дугаар ангийн бүх аймгийн урд зарслан Алтанцоож аймгийн урд зарслан Амгалан Баатараар тунж барилдаад 3 давлаа. За энэ улирал за 24 23 24 25 онд бол одоо онцгой сайн байгаа бөхчүүдийн нэг. Шуудгны барьцан дээрээс хөнтрөө дамжиж суугдаад за дайрч баруун талдаа мордоод өвдөг шороодуулсан юм байна.. За, талбайд ер нь 6 начингийн морилтон үлдсэн юм байна. 2024 оны 3 начин. За, тэгээд ах начингуудад одоо шалгалт өгж байгаа ийм барилдаан байна да. Төвшиндөгс Мэнхсаруулаас шалгалт авч байна. Дарханбат Дармаажинсангаас авч байна. Лавгдаж Төрболдоос авч байгаа юм байна. За, барилдаанууд бол одоо бүгд шуудганы барьцаанд шилжсэн. Мэнхсаруул Төвшиндөгс хоёр барьц задарсан. Дармаажанцан Дарханбат хоёр зүүн дан шуудганы барьцтай барилдаа эхлэх юм байна. За, Лавгдаж Төрболд хоёр зүүн дан шуудганы барьцтай барилдаа эхэлсэн. Хөвөр Ангай аймгийн Нарийнтэл сум яриад Макс Групп зэвсэг түвшний 310 дугаар ангийн бүх улсын начин Лавгдорж. За, Сэлэнгэ аймгийн Хөдөр сум Баатар Дулаан хан компани зэвсэг түвшний тэг 13 дугаар ангийн бүх аймгийн арс улсын начин Төрболд. За, аварга ах бас ирсэн бүх үзээ сууж байгаа харагдаж байна. Мөнгөнзоо жарцахын хажууд одоо сууж байна. Аварга ах гэж одоо энэ манай спортынхан бас андахгүй. Биеийн спортын улсын хороо Монгол бүхийн өргөнд одоо их олон жил ажилласан ийм сайхан ах байдаг. Манай найруулагч бас харуулвал аварга ахын талаар бас гоё юм ярьж өгч болно. Яг Мөнгөнзоо жарцахын хажууд сууж байна. За, шуудганы барьцаанд шилжсэн 6 начингийн барилдаан. За, сүр тахимдаа дутууцсан Энхсаруул. Дамжаа сугдсан. За, энэ сугдаа бол айхтар. Ер нь одоо зай бол том бага гаргадаг бөхтэй Энхсаруул начин бол. Аз ТV аварга Монгол улсын шигшээ багт одоо чөлөө дөхөд бас тодрон гялалзан барилдаж исэн Норжингийн Баярмагнаа гэж арслан би Баярмагнаа багшийн шавь Энхсаруул. За, энэ сууж энэ аварга. За, Баянмөнх аварга Биеийн тамирын спортын улсын хорооны дарга болоод очисон аварга ах одоо Баянмөнх аваргын жолооч байсан гэж байгаа юм. Тэгээ Баянмөнх аварга хэлсэн гэж байгаа. За, хүмүүн чи нэр хэн бэ гэсэн. Аварга Баатар гэсэн чи. Үгүй ямар хэцүү нэртэй хүү вэ? За, одоо аваргаа гэвэл би ч харах юм байна, чи ч харах юм байна гэсэн гэж. За, би хөдөлмөрийн баатар хүн. Баатараа гэдэг тэгвэл бас би ч харна, чи ч харна. За, миний хүү гүйгээд нэрээ солиулаад ир гэсэн гээд. Ийм онигоо бол одоо спортын дунд байдаг. Гэхдээ энэ бол бас яг би одоо өөрөөс нь асуусан тэгж хэлээгүй маа. Тэгэхдээ Давгсраа Арслан нөгөө эмнэлэг диспансерын дарга байсан. Тэгээд Давгсраа Арслангийн зохиосон онигоо гэж аварга ах бол өөрөө тэгж ийсэн. Тэгэхдээ энэ бол одоо спортод бас нэлээд түгээмэл байдаг ийм онигоонуудын нэг. За, Төрболд толгой ургалаа дараад авсан да. Баруун гар чинь том мөчтөх юм зүгээр хойш шигшээд гараад ирдэг болов уу яадаг бол. Энхсаруул начин Төвшиндөгс начинтай зүүн дан шуудганы барьцтай эхлэх юм байна. Залуу 6 начингийн сонирхолтой 3 ос барилдаан бид бүхнийг хүлээж байна. Начин цолтон одоо наадмын чимэг гэж тавын даваа босго даваа гэдэг улсын цолны. За, ямар ч одоо алдар цудаа аварга арслан гаридзан харцгууд бол одоо бүгд начин цолны даваагаар давж ийж одоо тэр цолонд хүрдэг. Начин байж байгаад бас дараа дараачийн цолонд хүрдэг. За, Энхсаруул начин бол одоо 24 онд тун сайн одоо барилдсан. Бэлтгэл формдоо ч их сайтай байсан. Заалны барилдаа улс аймгийн цолтой хүүхдүүдийн барилдаанд бас түрүүлсэн. Тав давсан начин. За, тав давсан начингууд дундаас одоо бол тунаж давсан начин ард түмнийх байдаг гэж бас үг байдаг. За, тунаж давсан начин бол одоо Монгол бүхийн түүхэнд тунааны даваан дээр одоо гарч ирж давсан гэдгээр бас тухайн ондоо бол одоо тодоос томруун бичигдэж үлдсэн ийм одоо түүх зөндөө байдаг. За, аврагч спорт хорооны улсын начин Дарханбат, алдрын спорт хорооны улсын начин Дармаажанцан авлаж авсан барилдаж байгаа. За, 310 дугаар ангийн бүх улсын начин Лхагвадорж 13 тэг 13 дугаар ангийн бүх улсын начин Төрболдыг амлаж авсан барилдаж байгаа. За, хоёр бүхийн барилдаан толгой зөрсөн Лхагвадорж зүүн талтай жудо суурьтай бүх давхар ачин хөмөрн, хавирн, мордон зүүн талдаа бол. Монгол Улсын гавьяат засаг жүжигч Ширээ багшийн одоо шавь. Алдарт Цэрэндагт аваргын нутгийн бөх. Цэрэндагт аварга манай алдрын бөх байсан. Зүүн цэргийн албанд татагдаж ирчээд тэр чинь хоёр дахь жилээ гэдэг байх аа. Аав нь очиж эргээд чөлөөгөөр дагуулаад Улаанбаатар хотод ирсэн явж байгаад офицеруудын ордны буудал дээр алдрын спорт алдарт багш Монгол Улсын гавьяат багш Даш багштай таарад тэгээд алдрын спорт роонд ирж одоо бөхийн алдарт замнал нь эхэлсэн гэдэг одоо бас ийм яриа байдаг. За Даш гэдэг хүн бол одоо бас алдартай багш олон одоо бөхчүүдийг тодруулсан. Барилгын зэргээс ардаггүйг авчирсан гэж ярьдаг. За шинэ зэргийн карантин дээрээс Хадбаатар аваргыг ч авч исэн гэж яриа байдаг. За ганц үндэсний бөх гэхгүй волейбол сакс за боксын бас олон тамирчдыг бас авчирсан гэж. За ер нь Даш багшийн авчирсан хүмүүс дотроос бол амжилт гаргаагүй хүн ганцхан байдаг гэж. Тэр нь Хэнтийн өндөр бүрвэ гэж цэрэг байсан гэж одоо манай алдрын сургалт хариуцсан офицер байсан Чулуунбаатар гэж Монгол Улсын гавьяат засаглаж волейболын Чуко багш ярьдгийн. Эхлээд барилдуулж үзээд болоогүй. За энэ давхраачаа хэлж байна. За зөрөө мушгисан дахиад хавирсан. Хавиран дээр нь харин дайраа тахимдчлаа. Сэлэнгэ аймгийн Өдөр сумын харьяат зэвсэг түвшний тэг 13 дугаар анги Баатар дулаан компани улсын начин дөрвөлд улсын начин 5 дөржөр 3 давлаа. За 13-ын цэргүүд ирсэн байгаа. 13-ын тэг 13-ын бол өнөөдөр алдрын заалан дээр нэг олуулаа ирсэн байгаа. Зоригоо, Батсуур, Төрболд Мустафа гэдээ одоо бас олон бөхчүүд нь барилдсан. За Зоригт Баатар харьцаг Төрболд хоёр бол одоо 3 давж байна. За хавирсан хавиран дээр нь одоо дагаж тахимдаад өвдөг шороодлаа. За алдрын зааланд бол өнөөдөр харин 13:32-ийн зөндөө биш шүү. За Батлан хамгаалах их сургуулийн байрлалд бол бас цэрэгжлийн гимнастикийн армийн аварга шалгаруулах тэмцээн эхэлсэн. Энэ 7 хоног бол одоо ер нь армийн аварга шалгаруулах тэмцээн бол одоо зайгүй үргэлжилж байгаа. Өнөөдөр бөх Батлан хамгаалахын байрлалд гимнастик, за тэгээ гир өргөлт, цэргийн дуу хөгжмийн чуулга дээр за олс таталтын тэмцээн тэг 17 армийн гардан талааны аварга алдрын зааланд тэгээд ингээд тэмцээнүүд эхэлсэн явж байгаа. Эхэлж байгаа. За Энхсаруул игэм рүү нөмргөө шуудганы барьцтай үлдсэн байсан. Баруун шуудганы барьцыг дарж халаад тавиулчлаа улсын начин Төвшин төгс. За аврагч спорт улсын начин Дарханбат. Алдрын спорт улсын начин Дармаа Жанцан амлаж авсан. Шуудганы барьцанд хэд хэдэл золгоцсонтой хоёр гүгцгөө. Энхсаруул Төвшин төгс хоёрын барилдаан баруун талдаа дан шуудганы барьцтай үргэлжлэх юм байна. За хоёр начингийн барилдаан барьцаадраа тал байгууллаа. За энэ олон бөхчүүд бас барилдаж байгаа. Олон одоо жинтэй бяртай хүмүүсийн хөдөлгөөнд бас Дороожоо одоо манай талбай одоо зохион байгуулагч нар бас цөөхөн бөх барилдаж байгаа дээр чангалж байна. За алдрын спорт руу бол одоо спортын гурван том заалтай. Барилдаан маань бол одоо А зааланд болж байна. За Энхсаруул Төвшин төгс начингуудын барилдаан баруун дан шуудганы барьцтай үргэлжлэх юм байна. Хөлийн зэт зэвсэг түвшний 326 дугаар ангийн бөх. Өвөрхангай аймгийн Сандсум Эриэт Монголын үндэсний бөхийн холбооны тэргүүлэгч гишүүн Жамсраа хоёр үхийн барилдаан дээр очсон давхар шүлэгний барьцтай. За хоёр начингийн барилдаа эхэлсэн. За Энхсарвал зүгээр байран дээр нь тэр чигтэн доошо толгоогоо дараад шүлгэнийх нь барьцыг халаад тавилдсан. За барьцны л одоо тэмцэлтэй л барилдаа үргэлжлээд энэ зүгээр мэхний хувилбар бол бас хэн хэнээс нь төдийлөн одоо бас гарахгүй байна. За Дарханбат начин зүүн талдаа Дармаажанцан баруун талтай юм бөхчүүд 2000 он шинэ мянганы бөхчүүдээс бол улсын цолтой 3 бөх бий. Сүхбаатарын Сүхбат, Эрдэнэзүрэнгийн Батмагна, Галбадрахын Дармаажанцан гэж. За манайхан одоо ярьдаг луу жилтэнгүүд гэж. За 88 оны луу, 2000 оны луу гэж 2000 оны луугаас бол хоёр одоо бөх бий улсын цол хүртсэн. Сүхбат Дармаажанцан хоёр. За Төвшинтөгс зүүн талдаа гар ургалж хөмрөө дутууцсан. Энхсарвал мушкиад барьц задарлаа. За Төвшинтөгс начин бол ам авахдаа хийжсэн шүү. Энхсарвалтай л ер нь барилдаж үзье гээд. За эд одоо барилдаж байхад бас хоорондоо төдийлөн таараагүй ийм бөхчүүд бол бас одоо биенийгээ барилдаж үзэхийн тулд бол одоо амладаг. За ер нь харах бас нэг өөр, өөрийнхөө биеэр барилдаад үзэх бас нэг өөр. За Энхсарвал сугадаад өөр лүүгээ татсан татван дээр нь зүүн давуулаад за барьцаа тавиад гар ургалаад хөмрөгт Энхсарвал гар тулаад үлдсэн юм байна Төвшинтөгсийг. За зөрөөд нэг шилдэж мушгих гэж ухсыг Төвшинтөгс зай аваад салаа явчихсан. Ийм барилдаан болсон юм хоёр начингийн барилдаан. За хавираад барьцаа дарсаа. За улсын начин Шоовдрын Дарханбат Галбадрахын Дармаажанцан хоёрын барилдаан барьц задарсан. За улсын начин Төвшинтөгс улсын начин Энхсарвал хоёрын барилдаан дээр улсын начин Төвшинтөгсөд хоёр дахь сануулгыг өгч байгаа юм байна. За толгой зөрүүлээд дарсан Дармаажанцан давхар шүлгэний барьцтай байна. За Дарханбат бол баруун гар шүлгэний барьцтай үргэлжилж байна. За дагуулаа хөмөрсөн. Дамжаад ард нь гарсан ачсан. За урагш нь голдож хөөж дайраад Ховд аймгийн Дөргөн сумын хариад алдар спортоор Увс сувгийн удирдах газрын бөх улсын начин Дармаажанцан улсын начин Дарханбатаар 3 давлаа. За Дарханбат начин ер нь залуу начингуудаас бас л барилдаж үзье гэж бодоод амлаж авсан байх. За зүүн талдаа чихээд хөмөрсөн. Хөмрөн дээр нь шуудгийнхаа барьцыг алдсан ч гэсэн одоо дан шуудганы барьцаа татаж дамжиж ард нь гарсан. Дарханбат начин зүүн талдаа нэг ачих гэж угсъя урагшаагаа суудсан. За, хоёр начингийн морилдон морь задарсан. Тэгш барьцаанд шилжиж байгаа юм байна. Баруун талдаа хоёр начингийн барилдаан. За, 1946 оны 2 дугаар сарын одоо 2-ны өдөр бол алдар спорт руу Бүгд Найрамдах Монгол улсын сайд нарын зөвлөлийн одоо тогтоолоор байгуулагдсан байдаг. За, Булган аймгийн Хишиг өндөр сумын харьяат Сүлд Биентамир спорт троныг улсын начин Төвшин төгс улсын начин Энхсаруулаар 3 давж зэвсэгтүчний аварга шалгаруулах 2025 оны Улс аймгийн алдар залтай хүчит 128 бүхэн барилдааны 3-ын даваа өндөрлөлөө үзэгчдээ. Мордох гэж хураад урагш нь хөнтрөөд өвдөг шороод болсон.